Тухайн дэх хамгийн алдартай маргаантай хүмүүсийн нэг Чингис хааны амьдралын тухай энэ хүү видеог бүлээн авч үзээрэй. 1200-ийхэр Тэмүжин болон мэндэлсэн Чингис хаан оргил үеид 24 сая гаруй хавтгай дөрүлжин километр газар нутагт 100 сая орчим хүн амтай Монголын эзэнт гүрний үндэслэгч эзэн хаан болсон юм. Өнчин оцорсон хүүхэд байхасаа л Чингис хаан домогт байлдандаа бологч. Цэргийн стратегч болтло өсөж армиа удирдын тухайн үеийн хамгийн хүчирхэг гүрний эсрэг ялалт байгуулсан юм тухэн дэх энэхүү гайхалтай хүний амьдрал өв заламжлал нөлөөллийг судлахтаа бидэнтэй нэг дээрэ Чингис хаанаас өмнө Монгол орон газар нутаг байлгийг эзэмшихийн төлөө тэмцэлдэж байсан хид хідэн өрсөлтөж ов аймгуудад повагдж байв. Агууод хоорондо байнга дайтаж байсан бөгөөд бүс нутагт ив нэгдэл тогтورتay байдал баг байсан. Тус бүс нутагт нутаглаж байсан нүүдлийн ард түмэн болчлон мал аж ахуй, цанаг нураар аж төрч мөрөнх ном барих чадвараараа алдартай байжээ. Монголын нийгмий гог амбар зохион байгуулж орон нутгийн ноёд өөрсдийн нутаг дэвсгэрт хязгаарлагдмал эх мэдлэлтэй байв. Чухамхүү зурчил мөрөлдөн хуваагдл тунд Чингис хаан мэндэлж нэгдсэн нигцин Монголын эзэнт гүрнийг байгуулж ихэлсэн. Түүний баг нас Чингис хааны Монголын эзэнт гүрний агуул байлтан дагуулагч болохоос өмнөх амдрал сууд домогт бүрхэгдсэн байдаг. Чингис хаан 1262 онд өнөөгийн Монголын нутагт нүүдлийн ядуу гэр бүл төрсө. Түүний төрсөн нэрийг Тэмүжин гэдэг. Тэмүүжин багнаасанд асан бергшээс завсын зүтгүүрийг тулсан. Түүний эцэг сүвэн авын нөлөө бүхий удирдагч байсан боловч Тэмүүжинийг дүнгижсэн настай байхад нь өрсөлдөгч авынханд хордуулжээ. Түүний эцэг хойлом ядурал, бус дагуудын дайсагнлыг даван тулах хэрэгтэй байв. Тэмүүжин багта дайсанд олцлогдөж хэдэн жил болцлогддож байжээ. Авын на спортны дараахлогч болсон нь эцэстэн түүнийг сулснын юм. Тэмүүжиний амдрал сулсгцны дараач хэцүүхэн байсан. Төвний хөлдөөр нөлөөгүй залхуудирдагч гээдсэн босод овоогийн дэсгналтад тулгарсан. Кисэн хидийч Тэмүүжин эр зориг мөргөн ухаан сэтгэл татам зан чанараараа дагалдагчдынхаа хүндэтгэл өнэнч хүндэлтийг хүлээж чадсан юм. Тэрээр мөн стратеги болон дайны гахалтаа уур чадрыг хөгжүүлсэн. Босото овоогийн үед Чингис хаан 1206 онд овоо аймагынхаа даргаар сонгогцноос хойш хид хидэн тулфтаа хилэлцээ хийсний дараа Монгол овоо аймагуудыг нэгтгэх эхлэл тавигджээ. Тэндс Чингис хаан хурц зэрэглдэх овгийн аймгуудыг өөрийн тугийн дор цуглуулж овгийн аймгуудын өдөртөгчдийг өөртөө нэсүүлхийн тулд зэргийн чадварлаг тактик дипломат арга алц хуваарьлах аргыг хослуулан хэрэгжүүлж эхэлжээ. Чингис хаан бууж өхөөс татгалцсан босвч овгуудын эсрэг хид хідэн аяндаа хийж тэдний байр суурийг сулруулахын тулд партизанны тактик, бүслэлтийн стратегийг ашигласан. Мөн 1100-1010 тэгтэгт хүний бүрэлдэхүүнтэй байнгын ярам байгуулж офицруудыг төрхин гэхээсээ илүү уур чадвараар томилдог байв. Ясаа Монгол хууль ясаа гэж нэрлэгддэг Монгол хууль бол Чингис хаан өрийн хаанчлалын үед монголчуудын амьдралыг зохицуулах зорилгоор тогтоосон хууль дүрм юм. Энэхүү дүрмөнд өмч хөрөнгө худалдаа, гэрлэлт харилავ аявуудтай харилцах, дай байлдантай холбоотой дүрмжүрэм багтжээ. Энэ нь Монголын нүүдэлчдийн уламжлалт онцлог хятад цаалын соёлын нөлөөнд автсан. Чингис хааны эрх мэдлийг монголчуудын дэд захирагчийн хөвд баттгаж, Монголын эзэнт гүрнийг байгуулахад Монгол код чухал үүрэг гүйцэтгэсэн. Цэцдиг байлтан дагуулах явдлаас 1211 онд Чин хаан ихэн хэгийг зурцсны дараа Чингис хааны хэдтэйг довтлох ажиллагаа эхэлсэн. Чингис хаан 1215 онд Жунд, Одоогийн Бээжин хотыг хідэн сар уруулжсэн бүслэлтийн дараа эзлэн авч эхэлжээ. 1219 онд Чингис хаан Туу Азийн ихэнх хэсгийг захэрч байсан Хоризм гүрний эсрэг томоохон довтлогоо эхлүүлв. Энэ хугацаанд Монголын цэргээ говь цөл Ираны гатлан эзэстэн Хоризьмийн эзэнт гүрэнд хүрэхэд хүрв. Монголчууд төс бүс нутгийн хот цайзуудыг хурдан эзлэн авч Хоризмын хаан улсыг устгасан. Хорижмчуудыг ясны дараа Чингис хаан жингүрний зүг анхаарлаа хандуулж эцэст нь 1234 онд түүний ясны Чингүрний хойд хэд д ноёрхлыг зогсоосон юм. Дараа нь монголчууд 1279 онд Чингис хааны ач хүү Билэ хааны үед Өмнөд хятадын Сүн гүрний байлдан дагуулж улмаар Сүн улсыг доошгор болгож ө Билэ хааны байгуулсан Ян гүрний дор хэд т нэгтлээ. Чингис хааны үхэл Чингис хааны үхэл нууцлагдмал. Домогт өвлснөр тэрээр хэд д болсон тултанд шаргатж уудалгүй 1227 онд нас барсан боловч түүний үхлийн нарийн ширин зүйлийг тодорхойгүй хിവэр байгаа богд яг яаж өгсөн тодорхойгүй байна. Зарим түүхчид түүний өвчнээс нас барсан гэж үздэг бол зарим нь түүний хордуулсан эсвэлалагдсан байж магадгүй гэж үздэг. Түүний нас барсны дараа түүний ховд ач нарын өдртлхндор Монголын эзэнт гүрэн өргөлдчлэн хөгжиж байв. Төвний на спортни тарах Монголын эзэнт гүрний үргэлжлэл төвний залгамжлагчд өрөдмөнд байлтан дагуулстаа үргэлжлүүлсээр байв. Монголчуудын Европ дахь анхны айнд 1223 онд зубутаа Жив нарын удирдах гондор Каскаколын тулстанд Орос боловцын цэргийн өвслийг бод нэргсэн. Гэвч монголчууд өөрсдийн эзэнт гүрэнд бослох хөдөлгөөнтэй тулгарсан тул баруун Европ руу давталцоогоо үргэлжлүүлсэнгүй. Дараа нь монголчууд 1241 онд Чингис хааны ач бат хааны удирдлага дор бүрэн гөрөв төвтлж мохгийн тулстаанаа дунгын цэргийг бут нэргэжэ. Дараа нь монголчууд баруун зүрт төвтлж зам таарлцсан хот суурингуудыг дээрэмдэж зүтгэжэ. Гэвч тэд 1242 онд Монголын эзэн хаан Өдөө хаанаас Барсны улмаас Монгол руу буцхас уур арахгүй болжэ. 1258 онд монголчууд Пьерс руу төвтлж Багдтыг эзснэр Абусидын хаанд тулс мөхсөн. Тарант зэрэг Пакистан руу давшлатаар үржлүүлсэн боловч 1260 онд Данд Шалуутын тусландад Египтийн мамлекуудад ялагдсан. Эцэст нь 1271 онд Чингис хааны ач хүүхэд Билэ хаан өөрийн монгол жанжин арги бүхий өдөртлхөндөр Европ руу цэргийг илгээв. Гэвч 1281 онд Коны тусландад Илхаант гүрний Юан гүрний хүчтэй дарамт ялагдсанаар Европт их монголчуудын хүсэл хэрмилцэл тасарчээ. Чингис хааны амьдралын тухайн энэхүү бичлэгийг үздэнд баярлалаа. Төхийн түүхэнд хамгийн нөлөө бүхий хүмүүсийн нэг болох Төуний нөлөө өнөө хүртэл митригдэж байна. Залуудай ч байхаас эхлээд Монгол овог аймгуудыг байлтан дагулах нэгтгэх хүртэл Чингис хааны амьдрал тайхстай амжилт сорилтор дүүрэн байсан. Төуний байлтангийн тактик хөдөлдөх уур чадвар нь Төухийн замналыг уурчилж Монголын эзэнт гүрнийг мандан бадрахад нөлөөлсөн. Энэхүү видео нь танд Чингис хааны амьдрал, өвцөлтөний талаар илүү гүнзгий ойлголт өгсөн гэдэгт найдаж байна тух нэг хамгийн агуу хүмүүсийн тухай олон видеог үзхийг хүсвэл лайк дарж манаа суугаад бүртгүүлэхийг үү мартарай